За өрийн таазыг 60% хөргөх асуудлыг за ард нь аман бүдэг дэмжих шийдсэн байгаа. Гэхдээ 60% хөргөснөөр дахин зээл авч баталгаа гаргах боломж биш. Харин одоо байгаа үр зээлийг хууль нийцүүлэх нөхцөл бүрдэж байгаа гэж тодорхойлсон байна. Хуулиар дотоодын нийт бүтээгдэхүүний 40% тэнцэж байх хэвээр үрийн хэмжээ хууль зөрчиж 58.3% болоод байна. За хууль зөрчиж энэ байдлаараа цаашид үргэлжлүүлэх үү? Эсвэл хуулиар бодит байдлаа нийцүүлж үрийн таазаа нэмэхүү гэдэг сонголтын дээр парламент ирчгээд байна. Шинжлэх ухааны газар төсөөлөлт гадуур хөгжлийн банкар дамжуулан бондын өрнгийг зарцуулсан явдал нь хуультай зөрчилдсөн асуудал байсан. За удаан хугацаанд нүдэн анж явсан энэ асуудлыг одоо хүлээн зөвшөөрч төсөө нэгдсэн байдлаар тооцоод ирэхээр улсын өрийн хэмжээ хуулиар тогтоосон хэмжээнээс даруй 15-аас дээш хувар нэмэгдчихэд байна. За өнгөрсөн 7 хоногт өрийн таазаа нэмэхгүй гэдэг сонголтыг хэлсэн парламент энэ 7 хоногт дахиад өрийн таазыг далд биш юмаа гэхэд ядаж 60% болохыг гэдэг асуудлыг хилцэж байна. За нэгэнт хууль зөрчсөн өрийн хэмжээгээ хуульчлахтаа удаан гүрээснээс ардын нам хүлийн зөвшөөрөх шийдлээ. Тэд өрийн таазыг 60% хөрөхийг дэмжихээр болсон гэдгээ зарласан юм. За өрийн таз нэгэнт 40% баригдахгүй явж ирсэн өнөөдрийн байдлыг дахин давтахгүй тулд өрийн таазаа ирэх жилүүдэд бууруулах төлөвлөгөө болов яах юм гэсэн саналж гарч байгаа маа. А гэтэл бодит байдал дээр хууль зөрчил 40% байх ёстой. Хуулийг зөрчөөд өмнөх засгийн газар өнөөдөр бодит байдал нь 58.3% хүрчжээ. Тийм болохоор нэгэнтээ одоо хүртсэн төвшинг бид нар одоо хөлөө зөвшөөрөхөөс өөр аргагүй байдал орчээ. Энэ бол үрийг нэмэгдүүлж байгаа гэсэн үг биш. Нэгэнтээ хууль зөрчил хүртсэн юм чинь үүнийг одоо бид аргагүй хөлөө зөвшөөрөх аргагүй болж байна. Ийм байдлаар одоо асуудал хандна гэж Монгол Улсын өнгөлөг шийдсэн байгаа. 15-аас 60, 16-аас 55, 17-аас 50, 18-аас 40. Гэн одоо ингээд өөрсөндөө хавт тавьчаад ингээд их нэ ямар шаардлагатай юм бэ? Энд дээр ямар судалгаа байгаа? Төсвийн алдагдлыг 5, 15-аас 5, 16-аас 4, 17-аас 3, 18-аас 2. Юу бодлого тодорхойлж байгаа хууль тогтоож бас эдэн жил болж байгаа юм аа. Би бас нэлийн ном цаас харж ирсэн. Ийм юм хийдэг орн байхгүй. Зүгээр л нэг тооцоол байлт 60% хөртлөгийл байлт. Яхаараа заавал ийм юм тавьчаал ингээд л болохгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсө 60% явъя. 60 хүртэл хуваарай л явъя. Одоо ийм нэг тоо тавьчаал эргэж жил бас дахиад хэрэлдэж дуун. 16 он сонгууль болсны дараа дахиад хэрэлдэж дуун.